амжилттайсэ. Зөв яг томилгооны үед 10-20 хүн байснаас 5 орж иж байгаа юм байна л да. Тэгээ нөгөө 15 маань ирэхэн зөрчигчээг байгаа. Тэ мэ? Нөгөө 15-ыг та таваас яг юугаар болохгүйгээд хасцсан бол зүгээр яг эргэлзээ төрж байгаа юм. Яг бямцаг дарам дээр жирийн хуулийн зөвсөлт энэ төр юм ярих байх л да. Их хурл томилох хэвээр бид нар нөгөө 15-ыг бас үзэх ярих маань байсан. Гэхдээ та тавыг дэмжиж гээ. Яг миний хэлж байгаа зүйл бол манай улсад эрхэн зөрчилдж байгаа хүүхдээс агуулад тэтгэртэй гарсан хөшүүн хүртэл би энэний эрхийн зөрчихгүй манаанд та бүхэн зогсох хэвээр. Улаанбаатар хот болон хөдөө орон нутгуудаар насан туршийн хүүхдүүд ирэх бол маш хэцүү нөхцөлтэй хүүхдүүд байдаг шүү дээ. Тэгээ гэр бүлийн хүчрхийл дарамтнд байдаг. Сквадр гишүүн сайн хэлж байна. Хуулиа хэрэглээ та нар ирэх хамгаалах хэрэгтэй гэж. Зөвхөн хуулиа эргүүлээд өрөөндөө суугаад байж бас тарахгүй хөө. Тавхан комиссийн гишүүн боловч бас тавханд менежер зам бол зайлшгүй байх хэрэгтэй. Хуульч хүмүүсийг би ерөөхдөө бас мэднэ л дээ. Хууль эргүүлэл, хууль яриа сууж гэдэг урдаас төрлөйд л хараал тийм ээ. Гэхдээ яг орон нутгаараа яваад энэ эрхэм зөрчигдөж байгаа хүүхдүүдийн судалгаа гаргаад юунаас бол зөрчигдөд байгаа юм? Хүүхдийн эрхийг яагаад зөрчихгүй байх ёстой гэдэг сургалт сурчилгааны чимнүүдийг та нар зохион байгуулах ёстой гэж би ойлгож байна. Хөдөө орон нутгаар явж байхад яг хуу гэр бүлийнхээ аав ээжийнхээ амьдралаас ч болдог бах. Маш хүнд хэцүү байдал даарч хөрөөд явж байгаа хүүхдүүд маш их шттэ. Тэгмээ яг хунан одоо би бол ичнээ мэднэ. Олон жил одоо энэ хууль эрх зүйн талд ажилласан залуу бас итгэж юм дээрэс нь бас энэ бүсгүйчүүд байна. Яг эмгхтэй үнийн нүдээр хараад чин сэтгэлээсээ үгүй хууль нь юм шттэ гэж урдаас нь иргэдийнхээ эрхэн зөрчигцэн иргэдийн урдаас хуулиа харуулж суух биш тэ. Хууль нь болохгүй та бүхэн одоо хурлын дэргэдэх байгууллага бид нарт ч болж танилц. Энэ нь эндээ болохгүй шүү дээ. Бүгдээрээ залуучууд байна та бүхэн. Менежер замтай жоохон бүх салбарт одоо хүний эрх зөрчигдөж байгаа газар та бүхэн л байж явах хэвээр, ярьж явах хэвээр, хэлж явах хэвээр, хөөцөлтөд гүйж явах хэвээр, гишүүд дээр орж ирээ. За энэ асуулыг ингэж хийдээ. Ийм гаргалгаа байж дээ гишүүдээгээд. Улсын хурл нийт ард иргэдийн хооронд хийх менежерүүд та бүхэн л гэж ойлгож байгаа. Тийм ч бас амжилт хүсье. Тэгээд яг хөө зүгээр эргэлзээ төрүүлжсэн юм цэцэрлэг дээр нөгөө 15 маань ирэх зөрчигчээг байгаа. Их хурлын гишүүд бидний бас ирэх зөрчигдсэн юм шив үстэй. Тэр яг хориулаа ороод ирсэн бол магадгүй илүү сонголт болох байсан. Би энэ тавыг яаж байгаа юм биш. Гэхдээ нөгөө нэг 15 нөхдүүд маань бас эрхэн зөрчигдсэн бас чадaltaй залуучууд тэр нь байсан юм шүү дээ. Зүгээр яг эргэлзээл явж байгаа. Тэр нь тавханд одоо амжилт хүсье. Тавханд бас ойр ажиллахыг хичээнэ. Бид нарт нээлттэй тавхны юм бидний хаалга нээлттэй шүү болохгүй байгаа асуудал байна. Шууд л харьцах хэрэгтэй хүмүүс тавхан тийм ээ. Тэмцэл залуучууд амжилт хүсье. За, Хуйлцун банкны хорооны дарга бямцогт хариулъя. Тэр энэ удаагийн хүний эрхийн үндэсний комиссийн энэ сонгон шалгалт томилгоо улсын хуулиас томилгож байгаа энэ процесс бол урд урдынхаас хөнслөгтэй болж байгаа л да. Одоо олон томилгоонууд улсын хурлаар хийдэг. Ангихтай үндэсэндээ бол даргын санал болгосон хүмүүсийг л одоо оруулж ирэл гинтхэн тэгэл за бодлого гэл ингээл явцдаг. Тэр нь ямар шалгуур хангаж байгаа, ямар шаардлага хангаж байгаа, юу хийж ирсэн, ямар мэдлэг боловсруулах чадвартай гэдэг нь чухал ш. Яг л дарга бодлого оруулж байгаа учраас даргын бодлого дэмжих ёстой гэдэг агуулгаар л үндсэндээ бол урд өмнө ихэнх томлог гэж явдаг байсан. Энэ жишээг эвдэж байгаа анх удаа эвдэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол олон нийтэд нээлттэй. Хэн ч одоо хүний эрхийн үндэсний комиссд нэр дэвшхийн нээлттэй юм сонгож шалруулал зарлаад тэр зарласны үндсэндээ одоо би оролцоод үзье би тийм үү нэр дэвшээ гэсэн хүн болгоно чөлөөт оролцоод үүнийг шалруулах комиссын тийм улсын хурлаас хэн нэгэн даргаас огт хамааралгүйгээр төрөн бизнес төрийн албаны зөвлөл, хууль зүйн дотоод хэргийн яам, өмгөөлөгчдийн холбоо, хэвлэл мэдээллийн төлөөлөл, хүнэрхийн байгууллагын төлөөлөл, шүүх хэрэг зүйлийн төлөөлөл гэх юм хоорондоо харилцсан хамаарал одоо үгүй. Ийм одоо байгууллагын төлөөллийг оролцуулаад энэ байгууллага ажлын хэсэг байгуулад энэ хүмүүс маань нууцаар санал хураалт явуулж хийж байгаа. Нууцаар. А хуулиндаа зөвхөн одоо орон гарсан орныхын тоогоор
нэр дэвших ёстой гэж үздэг учраас 5 орон одоо сул байж байгаа. Хүний эрх үндэсний комиссын гишүүний энэ 5 дээр 5 хүн нэр дэвшүүлсэн. За ингээд одоо энэ ажлын хэсэг маань сонгож шалралтаа нээлттэй ил тод шудрах хин нэгнээс хараа тусаар нууцаар ингээд зохион байгуулад шалгаж орсон 5 одоо нэр дэвшчихийг улсын хурал дээр томлох хэсэг тийм асуудал нь одоо бид шийдэх гэж байна. Одоо улсын хурлын чуулганы хуралдаан дээр энэ 5 нэр дэвшгийг дэмжихгүй болвол энэ одоо улсын хурлын бас одоо авахгүй улсын хурал гэм юм шаардлага шалгуур хангаагүй байна гэж үзнэ. А дэмжиж явах юм бол энэ сонгож шалгуулт маань зөв болжээ. Энэ бол зөв байсан юм аа гэдэг тодорхой олно. А энэ сонгож шалгуулт явсаа одоо 19 хүний материалыг бүгд одоо вебсайт дээр нээлттэй байж байгаа. Тэр 50 минутаар хийсэн хилцүүлгүүд нээлттэй байж байгаа. Энэ болгон дээрс үзээд юм уу үлдсэн одоо бус хүмүүс нь ямар хүмүүс байсан, ямар шалгуур шаардлага тавигдчих байсан, түүнд нь одоо нийцэх үгүй байсан гэдэг нь бол одоо хинч ороод үзэх мэдээлэл нээлттэй байж байгаа. А цаашд шаардлагатай гэж үзэх юм бол энэ нууцаар санал хураасан одоо санал хураалтын хамгийн өндөр оноо авсан хүмүүс болон бусд одоо бага оноо авсан хүмүүсийн одоо нэр дэвшигчдийн материалыг бас нээлттэй болгож болно. Хинэгс төгөл хамаарах байдлаар одоо энэ байдлаар сонгож шалгуултыг хийсэн гэдэг тавханд бас хэлье. За одоо бол хоёр хүний эрхийн үндэсний комиссд бол хуулинд хоёр удаа л одоо нэг удаа улирч сонгогдох тийм томлогдох боломжтой байж байгаа. Одоо ажиллаж байгаа хоёр хүн бол хоёулаа хоёр удаа сонгогдсон томлогдсон учраас үр эрхийн хугацаа дууссан. Одоо дахин одоо нэр дэвших боломж одоо хуулийн хувьд хаагдсан байгаа. Хаагдсан байгаа. Энийг л таавах юм бас зөв ойлгороо гэж хэлье. Өөрөөр хэлэх юм бол улсын хурал одоо ирэх мэдлэг хэнийг шилжүүлээгүй. Улсын хурал одоо санал хураалтаараа үндсэндээ онцгой бүрийн эрхийн хэдлээд энэ хүний эрхийн үндэсний комиссын 5 гишүүнийг томилох үгүй гэдэг одоо шийднэ. Тэгэхээр улсын хурал одоо бүрийн эрхийн хэвлэл хадгалж байгаа хэнийг ирэхэ бид шилжүүлээгүй байгаа гэдэг хэлье. За эрхэм гүшүүн цэвгдэрж энэ туван асуулт асууж өгнө.